За, сайн байцгаана уу? За, сайн уу? Сайн уу? За, номын баярын мэнд хүргэе. За танд гэсэн. За, тэгээд энэ болохоор айгу богинохон подкаст. Яг ийм номын баярын өдөр. Тэгээ өнөөдөр жишээлбэл хэдэн төгрөгөнд ном авах гэж гарч ирсэн бэ? Би яг 150 мянган төгрөг. 150 мянга. Ном худалдаж авах одоо жишээлбэл 150 мянган төгрөгөөр төсвийг чи яадын цуглуулд юм уу? Эсвэл зүгээр өнөөдөр заахан гинт ингээд нэг юм яндороо ч юм уу ажлын мөнгөөр ирэхлээр ингээд явж авч байна уу? Би болохоор номын баяр болохыг хүлээдэг. Бас нөгөө 72 цагийн хэмжээлтэй бодлоо аз сурын. Гэх мэтчлэн яг номын үйл ажиллагаа болох зүйлүүдийг хүлээж аваад мөнгө эртнээс цуглуулж эхэлдэг. Цуглуулдаг уу? Ааха. Юун дээр гэр бүлтэй болсон болоогүй юу? Окей. Аха. Санхүүгийн хувийн санхүүгийн зохион байгуулалтыг яаж хийдэг вэ? Жишээлбэл цалин авлаа, тэрийг хуваарладаг уу? Ер нь бас өр зээлэн дээр яаж ханддаг вэ? Өр зээлтэй байхыг зөвтгөж боддог уу, буруутгаж боддог уу? Хүн юм чи мэдээж хэрэг үр зээлтэй амьдрах бах. Угаасаа үр зээлтэй амьдрна. Тим амьдрал гэж бол үр зээлгүй амьдралыг бол их төсөөлгүй шүү дээ. Хүн болгоно л тэг хэрэгтэй юмны хатлуу заавал нэг юм гаргах хэрэгтэй. Миний хувийн санхүүгийн хувьд гэх юм бол ажил хийдэг, олсон орлогоо яг бол нарийн хуваарлалтгүй одоо аялалд явах ч юм уу те. Миний номны дагаа бол хуваарлалтгүй. Гэхдээ нөгөө гэр бүлтэй болоогүй байгаа учраас яг өөрийнхөө хэрэгтэй юм зарцуулаад явдаг. Юм л энэ да. Жишээлбэл хэдэн хувийг хадгалж 7 хийдэг. Яг өөрийнхөө цалингийн хувьчил бол. За яг тэрийг бол хөвчилж бол үзээгүй. Хөвчлөлгүй юу? Яг өнөөдөр би 300 мянган төгрөгтэй байлаа гэж бодоход 200 мянган төгрөгийг яг өөрийнхөө хэрэгтэй юм зарцуулаад 100 мянган төгрөгийг хадгалах боломжтой юм байна гэсэн үедээ хадгалдаг. Байр, орон гэр нөгөө хөрөнгийн талаар чи тэрнэр ямар бодолтой байдаг вэ? Ер нь одоохондоо яг нөгөө нэг тусдаа гараагүй яг өвөө мэдэг аав ээждэг амьдардаг болохоор яг тэр тал дээр бол яг санхүүгийн хувьд бол би бас яг нэг тийм зохион байгуулалт чадсан юм шиг. Сургуулиуд төгссөн. Төгссөн. Гадагшаа сурах, дахиад боловсролтой хөрөнгө оруулалтын талаар. Одоо яг би яг энэ номын баяр дээр ирж ном авчаад тэгээд хэлнийхээ бэлтгэлд явах чинь. Хэлнийхээ бэлтгэл. Иргэдлээс гадагшаа явж сурах төлөв. Хамгийн сүүлд хийсэн чиний одоо жишээлбэл нэлээд том хөрөнгө оруулалт хийсэн одоо зардал гэх юм уу те? Хоол хүн хувцс хэрэглээ байна уу? Эсвэл одоо сургалт ч юм уу, эсвэл ном худалдаа авалт ч юм уу? Ер нь юу илүү төвлөрч хөрөнгө оруулалтууд хийж байна? За миний хувьд бол яг нөгөө нэг гадагшаа явах гээд хэлнийхээ бэлтгэл мөнгөө зарцуулж байна. Хичээл сурах бичиг хэлний бэлтгэл. Сурах бичиг. Тэгээ хэлний сургалтын төлбөрийн төлбөр. Тэрэн дээр зүгээр ингээд ойролцоогоор хийдэг. За миний яг сурж байгаа одоогийн сургалт болохоор сарын 300 мянган төгрөгийн төлбөртэй сургалт. Яг энэнийхээ бол 3 сарын төлбөрийг бол ер нь эхний сарын төлсөн байгаа. Тэгээ 2 сарын бол хадгалсан байгаа. Тухайн үед нь хийнэ гэсэн төлбөртэй тий. За баярлалаа. Тэгээд боловсролтой хөрөнгө оруулалт хийж байгаа ийм залуутай өнөөдөр уулз ярилцлаа. Тэгээд энэ бол ямар нэгэн тийм одоо юу гэдэг нь бусдад зөвлөгөө өгөх ч юм уу эсвэл зөв буруу дэнсэлдэг тухай биш. Чиний санхүүгийн амьдрал чи ямар хөө байдлаар зохион байгуулдгийг гэдэг талаар сонирхож байгаа. Тэгэхээр илүү зөвөр ирээдүйд 7 хийж хадгаламж хийгээд өөрийнхөө аюулгүй байдал, өөрийнхөө мөрөөдлийг илүү тодорхой бодиттой болгоорой гэдэг зүйлийг хүсье. За, оролцсонд баярлалаа. За, баярлалаа.